За нэг асуулт нэг зөв мэдээлэл байна очроод гэж шүнэ. Төсөөсөн унших хэрэгтэй дутуу болгоод ах шиг байна. Наадах чинь борлогдоогүй бараа бүтээгдэхүүнд биш байхгүй юу? 25 онд гарах борлуулалтаас төлөх татвараа 25 онд төлж байгаа байхгүй юу? Тайлгнал. Нэгт хоёрт Монгол улс төвлөрсөн төлөвд эдийн засгт ороод 36 жил болж байгаа юм. 36 жил бүр ийм асуудал гардаг. Зарим жилд бидэрт бүр өндөр орлоготой жилүүд дээр зарим жилийн эц төлөгдөх татваруудыг он дамжуулж хойшлуулдаг. Хэд өндөр ашигтай гаргаж байгаа бол тийм шаардлагагүй байдаг байхгүй юу? Хойшлуулжсэн жилүүд ч байгаа. Наашин татсан жилүүд ч байгаа. Жил бүр сангийн сайд нартай ийм золон тулдаг. Энэ оны эцэст ч ийм юм болно. Цаашдаа ч болно. Сая анар төрийн нарийн бичнээр хамгийн сүүлийн тайлбар дээр маш зөв тайлбарлалаа. Яг тэр байхгүй юу? Тэрийн зохицуулт бол аль аль засгийн газарт байсан цаашдаач байх хэрэгтэй. Энийг халж юм зогсоож болохгүй. Энэ ямар ч боломжгүй асуудал. За дээрэс нь би сангийн сайдад нэг захиас өн түрүүн анар төрийн нарийн бичэн дараа цухас дурдлаа. Тэр чинь 57-гийн 2 биш 57-гийн 3 шүү. 57-гийн 3-ыг гишүүдний сонсож байгаа. Энэ дэр ийм залт байдаг байхгүй юу? Орон нутгийн төсвийн урд оны үлдэгдлээс санхүүжүүлэх зарлагыг төсөвт тусган баталж хэрэгжүүлэх ба зарлага нь санхүүжүүлэх их үүсвэрээс хэтрэхгүй байна гэж байгаа. Өөрөөр хэлбэл над 25 оны алдагдал чинь 24 онд батлагдсан орон нутгийн төсвийн зарлагын үлдэгдэл баггүй юу? Тухайн жил батлагдсан орон нутгийн зарлагыг зарлагдаж амжихааргүй болвол тэрийг нь хойдонгийн жил дээр улсын төсөв зарлагдаж өгнө гэдэг үүрэг авчиж байгаа энэ залтар. Тэгэхээр одоо энэ 26 оны гүйцэтгэл хойтон гарахад энэ 26 оны орон нутгийн төсвөөс үлдсэнийг нь засгийн газар хойтон заавал зарлагдах үүрэг үлээж байгаа. Тэгэхээр энэ маш буруу залт. Яг нь сүүлийн 5 жил бүр харилцан адилгүй өөр л байлаа. Тусгай шаардлагыг заавал биелүүлээд ирсэн. Өөрөөр хэлбэл аль ч жилд одоо засгийнхаа нэг аминд хүрчилгүй энэ одоо 57-гийн 3-ыг биелүүлээд ирсэн баг юм. Тэгээ би юу захиж гэнэ вэ гэхээр энэ орон нутгийн төсвийн зарлагдаагүй үлдэгдлийг шууд хураадаг байх хэрэгтэй. Шууд хэмнэлтэнд оруулж тооцдог байх хэрэгтэй. Тэгэхгүй ингээд он дамнуулчихаар маш сахилга батгүй орон нутаг бүр зах хязгааргүй давсан төсөв батлаад тэр нь дараа жилийнхаа засгийн газрын алдагдлыг дүүргэчээд байгаа байхгүй юу? Бид одоо бараг хараа наад хагас жилээр төсвийн алдагдлыг гараад байгаа задлаад хараараа тэрийг задлаад ярих хэрэгтэй байхгүй юу? Тэрний чинь бараг 80-90% нь орон нутгийн төсвийн алдагдал явж байгаа. Одоо ингээд хагас жилээр орон нутгийн төсөв чинь одоо төсвийн өрөөгөр арай гэж батлуулсан. За жавхлан сайдын 1 минутыг өгье. Ингээд хагас жилээр бүр ингээд төсөв дундаач ороогүй байх дүүргчдэг учраас үлдсэн одоо хугацаанд улсын төсөв зөвхөн орлоготоо тааруулж одоо зарлагдах ийм юм руу яваад орчиж байгаа байхгүй юу? Тэгэхээр ойрын жилүүдэд энэ гадаад нөхцөл байдал эдийн засаг маш ийм тодорхойгүй байдлууд байгаа ийм үед та нар энэ заалтаа нэг эргэж харж янзлахгүй бол болохгүй шүү. Энэ хизээ нэг өдөр аль нэг засгийн газрын аминд хүрэх ийм заалт болно. Энийг тэгэхээр одоо 27 оны төсөв өргөн барихтаа энийг намар бүр хилцүүлэг болох ёстой. Тэгээ энийг янзлах ёстой байхгүй юу? Энэ яг 16-аас 20 онд одоо уучлаарай зарим одоо гишүүдийн би нэрийг нийлэхгүй зөвөр орон нутгийн төсөв барьдаг байсан гишүүд энийг санаачлаад энэ ийм өөрчлөлт оруулсан. 11 сарын 15-нд улсын төсөв батлангуудаа дараа нь 12 сарын 5-нд орон нутгийн төсөв баталдаг байхгүй юу? Өөрөөр хэлбэл сарын дараа баталдаг гэсэн орон нутгийн төсвөө. Гэтэл сарын дараа баталдаг юмыг улсын төсөв батлахдаа улсын хурд энийг За гишүүд асуулт биш санал хэллээ тийм. За гишүүд